Нэг өглөө гэрийнх нь гадаа лаг хийдэг болов. Хоёр хөгшин охиноо үнсэж гэж уралддаг бол энэ удаа Манцуйтай хөрөө ус хийсэн боловч охин нь хүүгийн тэвэрсээр гэртээ явчихав. Охиныг хүргэж ирсэн жолооч аяга цай амсвгүй юу юманд хөөгдсөн амьтан шиг гарч одоход эмгэн саял өөрийн муу модон орин дээр нь сэрэх янзгүй дугжрах өлгийтэй амьтны хөлд очиж суулаа. Ивэ ивэ хэмээн чихтэй хөөрхөн өлгийг нь сөхөн зодтолтол охин нь ус гэж бочирч мөртлөө хүүгийн элхэндээ тэвэрч ээжээ хоёр нь та хоёр нь хүү маань энэ маань зүс нь өөр юм шүү дээ. Битгий айгаарай гэлээ. Өвгөн өөр ойлгосон янзгүй юу юугүй өлгийтэй хүүг үнсэхээр өндийхэд зас шиг цагаан манцын дороос зухуйх алаг даран хар нүрийг хараад чэцэж хэмээн уулга алдлаа. Өвгөн тэр өдөртөө дуугаа хурааж умаа муу толгойгоо ноцолдуулан хааяа нэг өлгийтэй хүүг ширтэж өмчлөө. Хар жалцын хар хүүхдийг харна гэж сумаараа байтугай юм болж. Хоёр хөгшин сандарч охин нь энд тэнд орж нуугдан харин хүү л алийгаа ч мэдэхгүй ангайсан амьтан хэн бүхнийв харж инээн хүн бүхний үүр дээр дэрвж байх боллоо. Дээс тунаж хөл хорилтой биш. Дэлгэр зунаар илүү гэртээ нуултай биш. Үгүй тэгээ сүүлдээ уяан дээр хүн буухад за манай бандийг харах гэж ирэв гэдэг болжээ. Хүүг ирснээс хойш нэх их нүүр өгөөгүй ч гэлээ гэсэн ямартай ч тод хар өнгөнд нь дасаж орхиод амьтан шиг санагдах нь арай гайгүй болжээ. Гарын алга хөлийн уландаа жоохон гялайх арьстай болохоос биш өөрөө үзээд өгье өнгөлөг юм байхгүй хар хүүг жалцсан өнгийн ширтэж. Хаанаас ирсэн хар амьтан бэ чи? Хэмээн уулга алдлаа. Өвгөний ширтэж байсан хүү тар цагааны туйлгалтай том алаг нүдээ эргэлдүүлэн урт сармусаараа өвгөний гарыг шүргэн алдаад улаан буйл гарган инээж шидээн ширвэлээ. Өвгөн тарвигар хуруугаараа хүүгийн хацарт хүрэхэд хүү идэх юм гэж бодсон бололтой өвгөний гарыг өнхөх гэхэд өвгөн эр хүн хөө идэмхий гэдэг нь өвөөгийн гар нүл таних даа гээд нялх хүүгийн буржгар сэвлэгийг үнэрлээ. Нялх хүүгийн буржгар сэвлэгнээс тийм гэхийн аргагүй энхрийн ялтам үнэр хангалахад өвгөний хоолой нь зангирч нүдэнд нь нулимс дүрээд ирлээ. Охин үрээс минь унсан яс махны минь тасархай ивэ гэж хар хар гээд би чинь чамайгаа хааш нь нуух билээ дээ гээд аргасан нүдийг нь аргадах мэт бөнжих нулимсаа арчин хэнд чинь бэ бүү мэд за яах вэ яах вэ гэж хэлчихээд өндийлөө. Манайхан ч удмаараа хар тоожтой явлаа. Говийнхын хэзээ л мөн хүүг минь хар жалцын хар зээлэг гэх байх та гэчгээд хаачих ч үгүй мөртлөө ворийнхаа үрээ уяа руу алхаж явах нь.